Ачаал хийж явсан цэцэрлэгийн 4-5 насны 24 хүүхэд Орос руу алга болсон байна. Монголд анх удаага ийм хэрэг гарч байна. Хамгийн хачирхалтай нь эдгээр хүүхдүүдийг харгалзаж явсан багш ойн захаас унтаа байдалтай олдсон гэсэн мэдээлэл бидэнд ирээд байна. Сонслоо хэрэгслийн ажиллагаа эхлүүлье. Улс даяараа чөдлөөд барахгүй шүү. Хүүхдүүд ямар нэгэн газар орж хорогдоогүй л. За та хэдүүдэд амьдарах ямар ч боломж байхгүй. Чамайг олсон тэр газараас 24 хүүхэд алга болчхоод. Одоогор тэр байшинд очиж үзсэн цорын ганц хүүхэд жишээ болчхоод. Миний амьдралд ямар ч баталгаа байхгүй. Энэ нэрцээр хурдны тамаар явна. Туранхай би стануудыг crew crew хараалын чинь дунд Miss Cool Boy Q. Тэр муу хараал сэдэрч муу ёр гүйсэн ойн зоргоон зурвас газарт буудах ёстой хүмүүсээс 24 хүний тоо татсан. Гурван хийд дугнаас 24 лам хүүхдүүдийг цуглуулан аваачиж. Сэтгэл чинь зовохгүй нү? Чи чинь цагдаа үстэй. Энэ тэгээ яадаг байшинд ороод ирэв? Хөөе. Гаръя. Өөр гэрэл гаргах юм байхгүй мó?